Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хил зэхсэх асуудлыг Хуульчин байнгын хороо 2021 оны 1-р сарын 13-ны өдрийн хурлаанаараа хэлэлцээд дараах санал дүгнэлтийг танилцуулж байна. Хууль санаачлагч барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хуулийг хэрэгжүүлэх явцад хуулийн зарим зүйл заалт зөрчилтөө хэрэгжүүлэхэд зөрчил үүссэн түүнчлэн барааны тэмдгийн эрхийн хамгаалалтын үйл ажиллагаа цахимжсан болон хуулийг Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ хэрэгцээрт нийцүүлэх 2020 оны 1-р сарын 23-ны өдөр улсын хурлаас баталсан оюуны өмчийн тухай хуульд нийцүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж санал гаргааг болно. Барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хилцгийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжсэн талаарх Хуульчин байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг даа хүнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.